Хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдээс та бүхэнд товч танилцуулбал. Уул уурхайн салбарт тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт, уул уурхайн 100 гаруй том оврын өрөө буулгагч машин механизм болон 10 гаруй том оврын цахилгаан гидравлик экскаватор нийтдээ 450 сая гаруй Америк долларын хөрөнгө оруулалтыг амжилттай хийгээд байна. Жилийн үйлдвэрлэлийн хүчин чадал 75 сая шоуметр хөрс хуулалт, 15 сая тонн ковчч нүүрс олбордох хүчин чадалтай. Үүний үр дүнд 1000 гаруй ажлын байр шинээр бий болгох боломж бүрдэнэ. Тээвэр логистикийн салбарт нүүрс тээвэрлэлтийн 1000 гаруй шинэ автомашины хөрөнгө оруулалт хийснээр 1400 гаруй монгол ажилчдыг ажлын байраар хангаж, дотоодын эдийн засагт бодит өсөлт авчирах юм. Энэхүү төсөл нь ханг бонтын экспортын хэмжээг жилд 8-аас 10 сая тонноор нэмэгдүүлэх хүчин чадалтай байх юм аа. Автозам, барилга, бүтээн байгуулалтын салбарт манай компани Эрдэнэс таван толгойн уурхаагаас ханг мандал бонт хүртэл 480 км хатуу хөдөлтэй тусгай зориултын автозамын зураг төсөлд боловсруулах, барих, ашиглах, шилжүүлэх DBO-д консис эзэмшигч бөгөөд замын ажлыг 2020 оны 4-р сараас амжилттай эхлүүлээд байна. Тухайн автозам нь жилдээ 25 сая тонн хүртэлх тээвэрлэлт хийх хүчин чадалтай. Дээрх бүтээн байгуулалтанд 500 гаруй сая Америк долларын хөрөнгө оруулалт хийхээс гадна автозам дагах 3 цэгт жолооч нарын кемп болон автозасрын төв байгуулах ажилд 20 сая Америк долларын хөрөнгө оруулснаар шинээр 1500 гаруй ажлын байр мөн бий болох юм аа. Хилийн бомбын агуулах ба хүчин чадал. Мандал хилийн бомб нь 3 агуулахаас бүрдэх бөгөөд жилдээ экспортын 10 гаруй сая тонн коксчх нүүрс хадгалах хүчин чадалтай. Коксчх нүүрсний борлуулалт. Одоогийн нүүрсний борлуулалтын хэмжээг жилд 8-аас 10 сая тонноор нэмэгдүүлж, Эрдэнэс 5 толгой хувьцат компани борлуулалтын орлогыг 400-аас 500 сая Америк доллараар нэмэгдүүлэх боломжтой. Төслийн Монгол улсын эдийн засагт үзүүлэх үр ашиг 3000-аас 4000 шинэ ажлын байр. Эдийн засгийн хөгжилд бодит хүн нэмэр оруулж, дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг бий болгоно. Зам тээвэр бүтээн байгуулалт шинэ дэд бүтц. Гадаад худалдааны ахиз дэвшил гих мэт олон үр ашигтай. Төслийн Монгол улсад хэрэгжүүлэх бодлогын ерөнхий ач холбогдол. Энэхүү төсөл нь Монгол улсын уул уурхай, хүнд үйлдвэрлэлийн салбарт бизнесийн цогц шийдлийг нэвтрүүлэхин зэрэгцээ, интеграцчл ба аж үйлдвэрийн гинжин хэлхээний өрсөлдөх давуу талыг бүрэн харуулах боломжтой. Цаашлаад нэг бүс, нэг зам санаачилгын хүрээнд үр ашигтай, аюулгүй, байгаль орчинд тээлтэй жижиг төслийг бий болгох боломжийг олгож байна. Энэхүү нэгдсэн төсөл нь Монгол улсын эдийн засгийн хөгжил болон шинэ экспортын гарц, ханг хилийн бомбын эдийн засгийн өрөөгөөжийг нэмэгдүүлж, хөгжлийг хурд тасгах болно. Манай компани та бүхэнтэй хамтран ажиллахдаа таатай байх болно.